Захирал олон тунгалагтаа хүндэн баярын мэндийг хүргэе гэсэн хүндэтгэл урьд ажиллаж байсан Эрдэнэ баяраас нь байна уу? Байна уу? Сайн сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан амарч байна уу? Сайхан амарч байна. За, одон тунгалаг захирал мөн үү? Одон тунгалаг мөн байна. За, танд энэ сайхан өдөр олон улсын ахмадын баярын галзагтай халуун баярын мэндийг хүний юуны өмнө хүргэе. За, баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс таньтайгаа холбогдож байгаамаа. Танд минь мэндчилгээ ирсэн байна. Хаанаас хэнээс мэндчилгээ илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд минь? Харин гайхаад байна. За, намуухан дөлгөөхөн монголжингоо дөрөгтэй хүний төлөө гэсэн халуухан сэтгэлтэй хатан бүүвэй дөлгөөхөн ааштай хайрлан эрхэмлэн нартад хүндэтгэхгүй байхын аргагүй хүний дээд захирал одон тунгалагтаа ахмадын баярын мэндийг хүргэж ажилд нь амжилт, амьдралд нь эрүүлэн аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг дээдлийн өрөөн хүсье. Санасан бүхэн тань сэтгэжлэн бүтэж саадгүй сайхан үйлс бүхэн чинь дэлгэрэн мандаж үе удам амьдрал ахуй гэр бүл хайртай бүхэн чинь гэгээн тансаг жаргалаар дандаа дагширч жаргаж явах болтугай. Таныг хүндэтгэж дээдэлж хайрлан эрхэмлэж явдаг шүү танд ахмадын баярын мэндийг хүргэе. Урд цагт танайд ажиллаж байсан Эрдэнэ баяраас нь гэсэн хүндэтгэл ирсэн байна. Оо, за, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болоод хадгалагдан үлдэж байна. Та минь Эрдэнэ баяртаа зориулан хэлэх сэтгэлийн тань үгийг энэ мөчид сонсъё. За, хамт ажиллаж байсан Эрдэнэ баяр дүүдээ эрүүл их аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Ажилсаг ямар ч ажлаас шантардаггүй байдаг занд чинь дуртай шүү. За, ингээд гэр бүлтэй болоорой, ирээдүйд сайхан аав болоорой гэж хүсье да. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд нэгэн сайхан дуун цацлыг танд минь эрхэмлэн хүндэтгэн зориулсан байна. Та бол хайраар бусдыг эгүүлэгч, хан цэнгэр орчлоод хамгийн гоё хайрын хорвоог бий болгогч, бусдад урам хайрлж буян заяад итгэхийн гайхамшиг юм шүү танд. Энэ сайхан дууг баярын бэлэг болгон зориулъя гэсэн байна. Та минь харин утсаас салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За, баярлалаа, сонсъё. За, бодол хүсэл бүрэн гэгээн байж бодсон санасан бүхэн тань богцод өрн биелдэг бай. Таван сайхан заяачин тэгширч есөн таван хүсэл тань биелдэг бай. 10 цагаан буян тань дэлгэрч аз жаргалын хорвоод аз жаргал амжилт бүтээлээр та минь цалгиж халгиж явах болтугай. Бусдад боломж бэлэглэгч хүн та хайрын хорвоог бүрдүүлэгч гайхамшиг. Бүсгүй хүн цэцэг, Бурхны үрэлсэн эмэл цэцэг, өргөө гэрийнхэн чимэг цэцэг, өхөөр төмөрсийнхэн ижий цэцэг, ээж аавдан амин цэцэг, эр зүрхний амраг цэцэг, хан хорвоогийн тормол цэцэг, хань ижилдэн хатан цэцэг, дурлал хайрын сарнай цэцэг, дуу хуурын аялгуу цэцэг, уран гартай үйлчин цэцэг, учрал дуудсан янаг цэцэг, ааш ялдам танхил цэцэг, алтан дэлхийн бүсгүй цэцэг танд ахмадын баярын мэндийг хүргэж аз жаргал ивээл ерөөл ертөнцийн хамгийн сайхан бүхнийг ерөөн хүсье. Хайрын хорвоогийн хамгийн эрхэм жаргалан хан цэнгэр хүслэн хүмүүний амьдралд. Боломж бүтээгч. Эрхэмлэг бахархал танаараа дандаа бахархаж явдаг шүү. Гэр бүл амьдрал хайртай бүхэнд нь гэгээн сайхан бүхнийг ерөөн хүсье. За тэгээд танд болон таны амьдрал, гэр бүл, ажил үйлсэд алтан дэлхийн аз жаргалын ивээл хамгийн тэгш дэлгэр дүүрэн төгс бүхнийг ерөөн хүсье. Дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлалаараа та баяртай. Баярлалаа, баяртай. За сэтгэлийн нандин бэлгийг эрхэмлэн захиралдаа зориулан мэндчилсэн эрхэм танд бас ажил үйлсийн дэлгэрсэн, халигсан, цалигсан, манцсан их амжилтыг ерөөн хүсье.